Тэд Есүс Христийг зөвхөн эсвэл өөрийнх нь хүслийг биелүүлэгч болох гэж оролдог учраас. Найз минь, өнөөдөр бид Бурхан эзнийг өөрсдөө хүслийг биелүүлэгч тэр эд чидэн мэд ашиглах гэж оролдохоо болцгоё. Бид асуудал гарахаар Бурханы үнээрээ Бурхан минь туслаач гэдэг. Тэгээд өөрийнхөө амьдралд хийж байгаа зарим буруу сонголт шийдвэрийн үед Бурхан бидэнд өөрийнхөө үгээр дамжуулж миний охин, миний хүн чинь буруу штэ гэж зүрхэнд нэг гүнд улаан гэл асаах үед бид нар яадаг гэж. Гэхдээ би хүс чинь би хийчмээр байна л гэж хэлдэг. Өнөөдөр энэ амьдралаас болж бид яг эзэн Бурхан бидний зүрх сэтгэлийг бүрэн чөлөөлж эдгэхгүй байгааг бид нар мэдэх ёстой. Таны амьдралыг зовоож байгаа асуудал байгаа юу? Таны амьдралыг зовоож байгаа асуудал байгаа юу? Санхүүгийн асуудал байж болно, харилцааны асуудал байж болно. Ямар ч асуудал байж болно. Гэхдээ хүний амьдралыг хамгийн их зовоодаг асуудал юу гэж мөнгө төгрөгөөс илүүтэйгээр хүмүүс хоорондын харилцаа, гэр бүлийн амьдрал нурах, бие биендээ итгэлцэл алдрах нь хүмүүсийг маш ихээр стресстүүлдэг. Тэгээд би яг олон хүмүүстэй уулзаж бас ярилцж явах үед яг ийм асуудалд орсон хүмүүс, яг нэмэгтэй шиг гэр бүл нь ямар ч амжилт байхгүй. Зөндөөл тэ оролдлоо. Зөндөөл хүмүүстэй яг амьдрал эхлэх гэж хүслээ болсонгүй. Яг ийм хэцүү хүнд үед хүмүүс юу гэж ярьдаг гэж пастраа яг хүн мөнгө зөнгөө алдсан бол яг зүгээр олчихно. Харин гэр бүлээ аг алдаад гэр бүлийн асуудал байгаад энийг давж чадахгүй байна. Үнэхээр пастор хамгийн их зовлон авчирч байна. Эний төлөө амар тамирын төлөө залбирч өгөөч гэдэг. Өнөөдөр бидний хэдийн амьдралд бас энэ зовлон байгаа бид нар таахын аргагүй. Гэтэ бид нар нэг зүйл битгий мартаар. Есүс бол биднийг чөлөөлөгч Бурхан. Есүс биднийг эдгэж чадна. Өнөөдөр тэр нэгэн эмэгтэй Есүс Христ түнтэй уулзаж, түнд мөнхийн усын тухай ярьж, түнд өөрийгөө хинбэ гэдэг ойлгуулж чадсан бол өнөөдөр их эзэн бас энэ дэлхийд өнөөдөр ялангуяа Монголд амьдарч байгаа мянган хүмүүс ч өөрийгөө ойлгуулж чадна. Есүс Христ зөвхөн өөрийгөө хүмүүст ойлгуулаад зогсохгүй бас хүмүүс зүрх сэтгэлд байгаа асуудлыг хүртэл Есүс Христ асуудлаас хүртэл Есүс Христ гаргаж чадна. Тийм учраас бүгд өөрийнх нь зүрх сэтгэлийг дахин чагнацгаая. Өөрийнх нь зүрх сэтгэлийг чагнаарай. Өнөөдөр таны зүрх сэтгэл зохилж байгаа тэр том асуудал юу вэ гэдэгт бид мэдэж явах хэрэгтэй гэсэн. Энэ асуудлаас бид чөлөөлөх ёстой. Тэгээ бид нар магадгүй яг энэ эмэгтэйгийн хувьд бас нэгэн зүйл нь миний таамаглаж байгаа. Эхний гэрэлтэн бүтлгүүдэд, хоёр дахь гэрэлтэн бүтлгүүдэд, гурав дахь гэрэлтэн бүтлгүүдэд ирэхээр одоо энэ эмэгтэй яах вэ гэхээр энэ бол гэр бүлийн амьдралд үн цэнийхөө болж эхэлсэн байна. Тэгэд энэ эмэгтэй зүгээр өөрт таалагдсан таашаалтай зүйлээ хийж эхлэе гэж бодсон байна. Тэгэхээр зүгээр хин нэгэн эрэхтэй хажууд нь байж захтал зүгээр болоо гэж бодсон байж болох юм. Яагаад тэгэхээр тэртээ дэргүй би 3 удаа, би эсвэл 2 удаа би гэр бүлтэй болж үтсэн шүү дээ. Бүтээгүй. Одоо би гэр бүлийн тухай биш. Зүгээр л өөрийнхөө таашаалын тухай бодъё. Надад юг таашаал гэж байна. Сайхан ууж идэл, сайхан наригд сингээл, зугаацаал, шоудаал тэгэл байж яагаад амьдрал тэртээ утгагүй болчихлоо шүү дээ. Би хүссэн шүү дээ. Олон хүмүүс надад зөвлөсөн. Тэгээ зөвлөсний дагуу би болсонгүй шүү дээ. Одоо надад ерөөсөө очих газар алга, уулзах хүн алга, надад итгэх хүн алга. Одоо зүгээр хэн нэгэн эр хүн миний хажууд байгаа л өдөр хоногийг хамт өнгөрөөгөөл тэр хүн хамаагүй байд надтай хамт өдөр чиг хамт байхгүй ч байж болно. Яд шөндөө ирж хоноол ингээл байж бол над болоо. Над өөр юм хүсэх юм байхгүй гэж бодсон юм бэлээ. Өнөөдөр олон хүмүүсийн зүрх сэтгэл яг энийг хэлж байдаг. Амьдралынхаа үн цэнийг алдах үед өнөөдөр зүгээр л амьдралыг зугаа цэнгэл гэж үздэг. Бид энэ дэлхий дээр нүцгэн ирсэн шиг энэ дэлхийгээс нүцгэн буцгално гэж Библи хэлсэн байдаг. Энэ дэлхий дээр бид богино хугацаанд л амьдарч байгаа. Нэг л өдөр энэ дэлхийг бид нар орхих болно. Та Бурханы өмнө очиод энэ амьдралд яаж амьдрснаар та шүүхт болно гэсэн. Хэрвээ та үнэхээр Есүс Христ итгэж байгаа бол Есүс Христийн өмнө та нэг л өдөр зогсголно гэсэн. Энд ингээд би одоо заримдаа тэгж бодох. Би ингээд зогсож байна. Би хорвоог орхино тийм үү? Тааш эзэн Бурханы өмнө зогсон. За би зогсож байна. Миний хажууд Барак Обама зогсож байна. Тэнд Жорж Буш тэгэл тэнд инх хоёр ерөнхийлөгч тэгэл элбэгдэрч байгаа. Бүгд л нэг шугам зогсно. Ямар албан тушаал эрх мэдэлтэй байсан юу хамаагүй. Бид бүгдээрээ л эзний өмнө анх тийм үү энэ дэлхий дээр нүцгэн ирсэн шиг нүцгэн буцсан эзний өмнө бид бас одоо заримдаа мүлчгөрөөр гэж ярьж. Юу ч ямар ч албан тушаалгүй тэр хүн байж л гэсэн. Яг энд амьдарч явах намайг хүмүүс зарим хүмүүс нь пастраагаал найзаагаал ааваа ч юм ахаа гэдээ дууддаг. Харин тэнд би тийм байх би зөвхөн Бурханы өмнө байж л гэсэн. Бурханы бүтээл.
Хүмүүс Барак Обама, Жорж Буш ерөнхийлөгч инх хоёр ерөнхийлөгч элбэгдэрж ерөнхийлөгчсэн бол тэр бүх албан тушаал тэнд байхгүй л байх л. Одоо харин бид бүгдээрээ өөрсдийн ухамсартайгаар санаатайгаар гаргасан шийдвэрийн төлөө түүний өмнө хариуцлага хүргэх болно гэсэн. Эвчээс өнөөдөр бүгдээрээ яг энэ эмэгтэй шиг өөрийнхөө зүрх сэтгэлийг бүр нээцгэй Бурхны юм. Бурхнаас нууж хаалгүйгээр өөрийнхөө амьдралд өөрчлөлийг авахыг хүсэж байгаа талбарынхаа төлөө эзнээс залбирцгаая. Эзэн гарцаагүйгээр таны зүрх сэтгэл хүрэх болно. Эзэн гарцаагүй таны зүрх сэтгэлийн шаналлыг, зүрх сэтгэлийн зовлонг чинь гэтлэх болно. Тэгээ бүгдээр тэр эмэгтэйг дахин санацгаая. Тэр эмэгтэйд ус хэрэгтэй, амьдрал хэрэгцээ байсан. Тэр эмэгтэй ганцаардсан байсан. Тэр эмэгтэйгээ амьдрал нь замбраагүй байсан. Тэр яагаа мэдхэ байсан. Таны дотор айдас байсан. Өнөөдөр энэ 5 зүйл таны амьдрал байна уу? Өнөөдөр таны амьдрал ямар нэгэн зүйл хэрэгтэй байна уу? Өнөөдөр та ганцаардаж байна уу? Өнөөдөр та амьдрал чинь таны бодож исэн шиг биш, бас таны хүсэж исэн шиг биш байж та замбраагүй байна гэж та харж байна уу? Та яахаа мэдхэ байж, хинлүү хандхаа мэдхэ байсан. Таны дотор айдас байна уу? Маргааш юу болох вэ? Нөгөөдөр яах вэ? Хизээ нөгөө хүн өрөө нээх бол. Өнөөдөр олон хүмүүс яг ингэж амьддаг. Энэ 5 зүйл тэрвээ таны дотор байгаа бол та гарцаагүй эзнээс гуйх ёстой. Та түүнээс залбирах хэрэгтэй юм аа.